Анхаарлаа хандуулж баярлалаа үзэгчдээ. Зочны цаг танд хүрэхэд бэлэн болж байна. Тэгэхээр дэлхийн улс орнуудын эдийн засаг, за хүн амын хурдцтай өс нэмэгдэж байгаа хэрэглээ, за байгалийн нөөцтэй хомсдолгээд одоо олон зүйл маань өнөөдөр уур амьсгалын өөрчлөлт болоод хүн амын ер нь тогтвортой одоо хөгжилд бас эсрэгээр сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа энэ цаг үед ер нь хүмүүс өөрсдөө байгаль дээлтэй технологи, байгальд одоо амьдралынхаа хэв маягийг өөрчлөх ногоон гэх энэ хэв загвар руу шилжиж байгаа энэ үед нэг чухал арга хэмжээ болох гэж байгаатай холбоотойгоор өнөөдрийнхөө зочдыг урьсан. Тэгэхээр бидний урилгыг юуны төрөнд хүлээн авсан та бүхэнд баярлалаа гэж хэлэх байна. Тэгэхээр зочтой одоо үзэгчдэд танилцуулахад байгаль орчин аялал жуулчлалын яамны ЦЭВЭР технологи хөрөнгө оруулалт үйлдвэрлэлийн хэлтсийн дарга УРАНЧИМЭГ мөн хас банкны эко банкны хэлтсийн захирал ТУУЛ-нар. За тэгэхээр маргааш бид ногоон санхүүжилтийн чуулган ногоон технологийн үзэсгэлэн нэг гэж зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэ үзэсгэлэн чуулган маань ер нь Монголд хэдтгчлээ зохион байгуулагдаж байгаа вэ? Яг энэ чуулган үзэсгэлэнгийн маань яг зорилго нь юунд оршиж байна вэ? Ямар зохион байгуулалтаа явах вэ гэдгээс эхлээд зэмээр ялсаад эхлэе да. За би тэгэхээр байгаль орчин аялал жуулчлалын яам хас банк хамтраад энэ жилийн одоо ногоон санхүүжилт, ногоон технологийн үзэсгэлэнг бол зохион байгуулж байна. За ногоон санхүүжилтийн чуулгыг хийгээд бол 3 жил болж байгаа. За ногоон технологийн үзэсгэлэн маань 7 дахь төлөвтэй зохион байгуулагдаж байна. Тэгэхээр энэ жилийн одоо ногоон технологи, ногоон санхүүжилтийн үзэсгэлэнгийн маань уриалга нь бол эко дулаан шийдлийг одоо бид дэмжнэ гэсэн урайндаар явагдаж байгаа. Тэгээд туушин зочид буудалд одоо 25, 26-нд ийм 2 өдрийн арга хэмжээ байгаа. Энэ үзэсгэлэнгийн маань гол зорилго бол эхний өдөр бол одоо манай хас банк ногоон санхүүжилтийн форумыг бол одоо хамтран зохион байгуулж оролцож байгаараа илүү онцлог болж байгаа. За 25-ны 25, 26-нда иргэд аж ахуйн нэгжид зориулсан ийм ногоон технологийн үзэсгэлэн гаргаж байгаа. За яагаад энэ үзэсгэлэн гаргаж байгаа юм бэ гэхээр одоо энэ жил бол илүү ногоон эдийн засгийг дэмжих, ногоон хөрөнгө оруулалт, за мөн аж ахуйн нэгжүүд төр хувийн хвшлийн хамтын ажиллагааг, ногоон зээлийг бас өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын яам агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн хүрээнд хас банк, одоо төрийн банк, хаан банктайгаа хамтран ногоон зээлийг бол гаргаж байгаатай холбоотой. За мөн орчны бохирдлыг бууруулахад зориулсан зорилтод бүлгүүд зориулсан энэ ногоон зээлийг гаргаж байгааг одоо иргэдэд худалдан авалтыг бас одоо яг энэ үзэсгэлэнгийн үеэр одоо авах боломжтой ийм 2 өдрийн арга хэмжээг бол зохион байгуулж байгаамаа. Тэгээд хамгийн гол нь энэ форумын үеэр бас одоо энэ ногоон хөгжил, ногоон эдийн засгийн холбоотой ногоон технологиг одоо хэрхэн нэвтрүүлэх үү, төрийн бодлого ямар байгаа, цааш давж хэрэгжүүлэх арга хэмжээ, төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа, төрөөс үзүүлж байгаа дэмжлэг юу юм бэ? Цаашдаа хамтын ажиллагааны талаар одоо нээлттэй дэлгэрэнгүй хилцүүлгүүдийг ийм зохион байгуулах байгаа. Мөн хас банк маань одоо цаашид уур амьсгалын өөрчлөлт, нүүрс хүчний хийн одоо ялгаруулалтыг багасгах талаар бас тодорхой төсөлбөрүүд хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээндээ бас хамтын ажиллагааны ийм 2 өдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа. За энэ арга хэмжээний хувьд бол төр хувийн хвшлийн хамтарч байгаа гэдгээр их онцлог байгаа. Яг хас банк бол энэ ногоон санхүүжилтийн чуулганы 3 дахь жилдээ зохион байгуулж байгаа. За энэ жил бид нэр байгаль орчин аялал жуулчлалын яамтай хамтраад энэ чуулганы арга хэмжээг өшөө өрөвтгөөд хажуугаар нь үзэсгэлэн худалдааг бас нийт гэр хорооллын айл өрхүүдэд зориулж бас зохион байгуулж байгаа. Ер нь бол яг форум бол үндсэндээ яг энэ дулаалгын материал, за тэгээд нүүрснээс бусад ийм халаагуур ихэнх нь бол ерөнхийдөө цахилгаан халаагуур байгаа. Ийм одоо бүтээгдэхүүнийг нийлүүлэгч яг энэ аж ахуйн нэгж компаниудад ерөнхийдөө зориулагдаж байгаа. За яг форум бол эхний өдрийн одоо өдөөс өмнө хагас өдрийн форум. Эннийхээ хажуугаар 25, 26 маргааш 5 дахь өдөр мөн хагасаа өдөр экспо одоо үзэсгэлэн худалдааны явагдана. За энэ бол ерөөсөө бүх айл өрхүүдэд нээлттэй одоо хүссэн хүн болгон оролцсон. За тэгээд тэндээс мөн одоо ямар одоо халаагуурын бүтээгдэхүүнүүд байна уу тэрнтэй танилцах. За дээр нь мөн тэнд бол банкны яг одоо зээлийн мэргэжилтнүүд ажиллаж байгаа. Тэгэхээр тэндээс нь бас зээлийн бүтээгдэхүүнээ ямар санхүүжилтээр энэ бүтээгдэхүүнүүдийг худалдан авч болох вэ гэдгийг газар дээр нь бас мэдээллийг аваад бүр зээл олголтчсан хийгдэх өргөдөл тараах ийм юмнууд бол хийгдэнэ. Ногоон зээлийн одоо хүний хэмжээ гэдэг юм уу? Ер нь нийт одоо олгогдох зээлийн хэмжээ энтрийн тухайд бас мэдээлэл өгвөл. За хас банкны тухайд бол одоо зээлийн дээд хэмжээ 20 сая төгрөг. За энэ бол үндсэндээ одоо халаагуур мөн орон байшингаа дулаалах гэж байгаа юм иргэдэд гэр хорооллын айл өрхүүдэд зориулж энэ зээл гарна. За тэгээд жилийн хөв бол 8% хүүтэй байгаа. Одоо яг арилжааны банкны их усэр бол
жилийн нэг 18% хүүтэй. За энэ дээр бол ерөнхийдөө байгаль орчин аялал жуулчлалын яамнаас хүүгийн татаасаар одоо хүүгийн зардлыг татаасаар хөнгөлөөд ингээд иргэдэд бол жилийн 8% хүүтэйгээр гарч байгаа. За хугацааны хувьд бол энэ хэрэглээний зээл учраас 30 хүртэл сар явах цаатай ийм байдлаар гарна. Эко дулааны шийдлийг дэмжих гэсэн оройдгаар зохион байгуулагдаж байна гэж. Тэгэхээр эко дулааны шийдлийн одоо хичнээн төрлийн тийм шийдлүүдийг одоогийн байдлаар ер нь танилцуулаад байна. Ялангуяа одоо наагарын бохирдол яригдж байгаа энэ үед бол хамгийн чухал юм. Нэгдүгээр дулааны шийдэл, нөгөө талаас дулаалгын асуудал бас яригдж байгаа юм тийм. Ер нь бол одоо бас энэ ногоон зээл гаргаж байгаа бүтээгдэхүүнээ бид нар бол ер нь багцаар нь авахыг бол санал болгож байгаа. Яг тэр өнөөдөр хэдий одоо эрчим хүчний хэмнэлтэй байгалийн нөөцийг зөв ашигладаг ийм ногоон технологи байсан ч гэсэн бид нар нөгөө талдаа дулаалга тэ эрчим хүчний алдагдал ийм алдагдaltaгүй байж өнөөдөр яг ногоон технологи маань өөрөө бүрэн бүтэн үйл ажиллагаа явуулах боломжтой байдаг учраас яг хамгийн түрүүнд бол манай иргэд бол агаарын бохирдлын хөрсний бохирдлыг бууруулахад зориулсан технологио сонгож авахдаа одоо ялангуяа агаарын бохирдлыг бууруулахад зориулсан технологи нь хамгийн түрүүнд одоо тухайн айл маань дулаалгын асуудлаас шийдсэн байх хэвээр. Тэгжээж яг нөгөө халаагуур тэ цахилгаанаар халаадаг халаагуураа худалдаж авах. За тэгжээж өнөөдөр бид нар яг нөгөө эдийн засгийн хэмнэлттэй гэдэг байдал руугаа орох учраас энэ ногоон зээлийн бүтээгдэхүүн маань бол яг дулаалга, за мөн цахилгаан халаагуур, за мөн эрүүл аюулгүй орчинд амьдрахын тулд бас одоо хөрсний бохирдлыг бууруулах эко стандартад нийцсэн эко ариун цэврийн байгууламжийг авах ийм санал болгож байгаа. Тэгэхээр байгаль орчин аялал жуулчлалын яамнаас бол энэ жил ногоон зээлийн санд бол 3.7 тэрбум төгрөгийг бол хүүгийн хөнгөлөлтөөр бол үзүүлж байгаа. Тэгээ энэ хүрээндээ бол яг тодорхой бүтээгдэхүүнийг за тэгээд мөн ногоон одоо технологийн шалгуур техникийн үзүүлэлт ногоон технологийн шалгуур үзүүлэлтийг хангасан бүтээгдэхүүнийг бол иргэд маань худалдан авах мөн энэ бүтээгдэхүүнийг Монгол улсад одоо импортлж байгаа за дистрибьютор болж байгаа компаниуд маань одоо санал болгож энэ зээлийг авах ийм хамтын ажиллагааны хүрээнд ногоон зээлийг хэрэгжүүлэх ажлыг бол зохион байгуулж байгаа. Тэгэхээр агаар орчны бохирдлыг бууруулах ажлын хүрээнд бол ялангуяа зорилттой бүлэг маань яг одоо гандангийн диж агаарын бохирдолтой бүсүүдэд бол зайлшгүй нэргэд бол хамрагдах ийм шийдлүүдийг бол төвшүүлж байгаа юм. Иргэдийн зүгээс энэ төчлөлтөд хангалттай мэдээллийг авах нь харин яг ногоон технологи экосистемийг одоо нэвтрүүлж байгаа шинээр одоо гаргаж аж ахуйн нэгжүүдийн хувьд одоо энэ үзэсгэлэнд оролцох боломж нь ихээр нээлттэй байгаа. Тэгэхээр байгаль орчин аялал жуулчлалын яам дээр болвол 50 аж ахуйн нэгжүүд яг энэ агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр үйл ажиллагаа аж ахуйн нэгжүүдийн жагсаалт байдаг, хамтарч ажилладаг. Үүнээс бас бид нар яг ногоон технологи одоо яг энэ эко сертификат олон улсын стандартад нийцсэн технологиудын жагсаалтыг гаргаад тухайн аж ахуйн нэгжүүд дээр бид нар байгаль орчин аялал жуулчлалын яамнаас зохион байгуулсан нээлттэй хаалганы өдрөөр бас хамтарч ажиллаж исэн. Тэгэхээр энэ аж ахуйн нэгжүүдтэй бид нар бас тодорхой шаардлагыг бол тавьж байгаа. За тэгээ энэ формын хүрээнд бас иргэд одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд цаашид энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулах байгаа одоо иргэд аж ахуйн нэгж компаниуд маань бас нээлттэй энэ формонд оролцсноороо өнөөдөр бидний дэлхийн нийтэд тавигдаад байгаа доктортой хөгжлийн зорилтыг хангахад энэ ногоон технологийн шаардлагыг биелүүлэхэд ямар зарчим дүрм, хууль дүрм байдгийг бэ гэдгийг бас ойлгож авч цаашаа өөрсдийнхөө зорилтыг бас одоо зорилтыг чиглүүлэхэд бас тодорхой мэдээллийг аавн хамтын ажиллагааг бий болгоно. Тэр өнөөдөр өөрөө би ямар технологи Монгол улсад нэвтрүүлэх гээд байна вэ гэдгээ нэвтрүүлээд байна вэ гэдгээ мөн одоо хэрэглэгч маань хэн бэ гэдгээ бас зөв тодорхойлох юм хэрэгцээ шаардлага байгаа учраас энэ форум дээр бас төрийн бодлого тийм мөн эрчим хүчний яам зохицуулах орооноос бас тодорхой илтгэлүүд за яг энэ чиглэлээрээ одоо бас олон улсын туршлагыг Монголд нэвтрүүлээд амжилттай хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгжүүдийн туршлагыг бас хуваалцах юм боломж гарч байгаа. Чуулган үзэсгэлэн маань яг хаана хуулах вэ? Дэлгэрэнгүй мэдээллийг өгвөл дээрэс нь иргэд ач нар шууд газар дээр нь зээлийн мэргэжилтнүүдтэй уулзаад асуудлыг бас шийдэх боломжтой гэж ах шиг тийм. За уур амьсгалын ногоон санхүүжилтийн чуулган бол өглөө маргааш 25-ны өглөө 9 цагаас туушин зочд буудал дээр болно. Хажуугаар нь зэрэгцээд явах экспо болвол мөн 25-26-ны өдөр өглөө 9-өөс орой 6 хүртэл бүтэн өдөржин явагдана. За тэгээ энэ чуулган дээр бол бас нэг онцлог байгаа. Чуулганы хувьд бол хас банкны одоо яг энэ хөлбөмбөгийн хийг бууруулах чиглэлээр явж байгаа зээлийн хөтөлбөрүүдтэй хоёр үндсэн хөтөлбөр ерөнхийдөө танилцуулагдана. Манай банкны хувьд бол зөвхөн одоо эрэлтийг нь санхүүжүүлэхээс гадна мөн нийлүүлэлтийг нь санхүүжүүлдэг. Өөрөөр хэлбэл одоо яг нийлүүлэгч компаниудыг хөлбөмбөгийн хийг бууруулах бизнесийн зээлд хамруулна. Энэ зээлийн хөтөлбөрийг танилцуулна. За харин нөгөө талдаа энэ нийлүүлэгч компаниудын бүтээгдэхүүнийг худалдаж авах тэр эрэлт талыг нь буюу иргэдэд одоо ямар зээл гарах вэ гэдэг энэ зээлийн
хөтөлбөрөөр танилцуулна. Тэгэхээр бид нар зээлийн хөтөлбөр гэж яриад байгаа. Нэг нь бол ерөнхийдөө хүлэмжийн хэгийг бууруулах бизнесийн зээлийн хөтөлбөр, нөгөөх нь эрчим хүчний хэмнэлттэй бүтээгдэхүүний хэрэглээний зээлийн хөтөлбөр. Яагаад хөтөлбөр гэж нэрлэж байгаа вэ гэхээр энэ бол зөвхөн зээл олгож байгаа биш, хажуугаар нь мөн зөвлөх үйлчилгээнүүд үн төлбөргүй хэрэгтэй төрнө. Тухайлбал одоо Жерс гэдэг Францын төрийн бас байгууллагатай хамтраад гэр хорооллын айл өрхүүдэд бол яг одоо тухайн байшин одоо хаагаараа дулаана алдаад байна вэ? Тэрийг хэмжилт хийгээд дээр нь одоо ямар зардлаар ямар компаниар ямар одоо материалаар дулаалах юм бол хичнээн одоо хэмжээний эрчим хүчний хэмнэлт буюу дулааны алдагдлаа яаж бууруулах боломжтой вэ гэдэг дээр нь үн төлбөргөө зөвлөгөө өгсөний үндсэн дээр зээлийг нь санал болгоод ингээд санхүүжүүлэх. За нийлүүлэгч компаниудын хувьд бол мөн адилхан одоо хас банкны нэмэлт шалгуур буюу одоо 20 доор хаяж 20% эрчим хүчний хэмнэлттэй ийм бүтээгдэхүүний үйлдвэрлэл худалдаа эрхлэгч, эцсийн хэрэглэгчдийг бид нар бизнесийн зээлээр хөнгөлөлтөө нөхцлөөр санхүүжүүлдэг. Тэгэхээр энэ тохиолдолд мөн одоо эрчим хүчний аудит, за тэгээд лабораторийн тест хийж тэр тухайн бүтээгдэхүүн үнэхээр эрчим хүчний хэмнэлттэй байна уу гэдгийг тодорхойлдог. Тэгэхээр энэ үйлчлэгийг мөн бас банкны одоо зөвлөх багаар үн төлбөргүй бас ингэж энэ үйлчлэгийг авах юм боломжууд байдаг. За мөн хажуугаар нь мөн одоо сургалт жижиг дунд бизнесүүдэд зориулсан сургалтууд явдаг. За мөн манайтай яг энэ одоо хэрэглээний зээл дээр бол нийлүүлэгч компаниудтай бид нар дандаа хамтран ажиллах гэрээ байгуулж байгаа. За энэ хамтран ажиллах байгууллагуудтайгаа бол биднүүд одоо тэр байгууллагуудын гол нь нөгөө бүтээгдэхүүнийхээ талаарх мэдээллийг иргэдэд хүргэхэд нь зориулж одоо брошюр, тараах материал эдгээр дээр мөн тодорхой хэмжээний санхүүжилтийг гаргах гэх мэтчлэн ийм олон боломжийг санал болгодог ийм хөтөлбөрүүд байгаа. Энийхээ талаар дэлгэрэнгүй танилцуулна. За тэгээд мөн яг одоо байшингаа дулаалаад цахилгаан халаагуур тавиад бодтойгоор яг одоо хэмнэлт гаргаад илүү тав тухтай амьдарч байгаа ийм одоо гэр хорооллын айл өрхүүдийн бодит одоо жишээ тэр туршлага тэнд яригдана. Эрэлтэд олгож байгаа зээл гэхээр тодорхойлох юм хэрэглээний зээл авах байгаа хүмүүст одоо ямар шалгуур тавигдах вэ? Хэдийн хугацаанд энэ одоо ногоон зээлийг авах боломж ер нь бүрдэж явах шиг үү? За яг манай банкны хувьд бол энэ эх 5 жилийн хугацаанд зээл олгоно. Гэхдээ энэ дээр бол байгаль орчин аялал жуулчлалын яамнаас олгож байгаа. Энэ зээл бол бас тодорхой хугацаатай байгаа. Эх жилийн одоо 7 сар дуусахад бол энэ татаас нь зогсоод ингээд яг банкны өөрийнх нь үндсэн зээлээр өөрөөр хэлбэл нэг 16.8 орчим хүүгийн ийм хүүтэйгээр энэ зээл гарна. Тэгэхээр энэ хугацаанаас өмнө амжиж бүгд бас орон байраа дулаалаа дээр нь бас халаагуур халаалтаа шийдээд аваарай гэж ингэж уриалмаар байна. Энэ зээлийнх одоо зээл авах энэ хөөцөлдөх хугацаанд хэдийн хугацаанд олгогдохоор тийм шалгууртай байгаа. Ер нь бол хэрэглээний зээлийн хувьд бол яг зээл хүсэгч манд өөрөө банкны шаардсан одоо материалыг бүгдийг бүрэн ингээд бүрдүүлээд өгчих юм бол ер нь ажлын 5 өдрийн дотор шийдэгддэг ийм зээл байдаг. За тэгэхээр ер нь ногоон технологиг дэмжих төрийн бодлого манайд ер нь яг ямар хөө төвшөнд байна вэ? Энэ бодлогын хүрээнд одоо хийгдэж байгаа ямар ажлууд байна вэ гэдэг дээр бас зарим мэдээлэл өгвөл. Тэгэхээр маргаашийн форум дээр бас яг энэ Монгол Улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, хууль тогтоомж, дүрм журам тий за мөн аж ахуйн нэгжүүдийг дэмжиж байгаа талаар бол нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгөн. Тэгэхээр жишээлбэл одоо байгаль орчинд ээлтэй байгалийн нөөц баялагийг зөв зохистой ашиглаж байгаа тоног төхөөрөм 41 төрлийн тоног төхөөрөмжийг гайлын татвараас чөлөөлдөг. Энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийг нөөтөөс чөлөөлдөг ийм засгийн газрын тогтоол байгаа. За мөн яг энэ байгаль орчинд ээлтэй үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжид одоо ногоон гэрчлэгээ олгодог. За мөн эко тэмдэг бүтээгдэхүүнд нь эко тэмдэг олгодог энэ засгийн газрын 290-р тогтоол байгаа. Тэгэхээр энэ засгийн газрын тогтоол шийдвэр дүрм журмыг яаж одоо аж ахуйн нэгж ашиглах боломжтой вэ гэдэг тал дээр бас нэлээд дэлгэрэнгүй танилцуулга хийгдэн. За мөн энийг ашиглаад явж байгаа нөөтөөс чөлөөлж байгаа аж ахуйн нэгжүүд байгаа. Энэ жил бол 2018 онд бол 3.3 тэрбум төгрөгийн одоо нөөтөөс чөлөөлөгдсөн байгаа. 41 төрлийн одоо техник тоног төхөөрөмж бол гайлын албан татвараас чөлөөлж байгаа. Тэгэхээр энэ агаар орчны бохирдолтой холбоотой одоо шинэ дэвшилтэд технологи байгаль орчны бохирдолт оройтлыг бууруулах, байгалыг хамгаалахад зориулсан ийм тоног төхөөрөмжийг одоо ногоон санхүүжилтээр нэгэсэндээ хангаж гэн гэсэн үг. Тэр татварын хөнгөлөлт хөшүүргийг бий болгож байгаа. За мөн одоо төрийн болон орон нутгийн өмчөөр худалдан авах ажиллагааны хууль шинжлэгдсэн байгаа. Энэ хуульд бол одоо бас яг ногоон технологи, ногоон
ийм бүтээгдэхүүнд одоо давуу эрх олгоно гэсэн ийм заалтууд орсон байгаа. Тэгэхээр энэ журмаараа бас энэ одоо худалдан авалтын журам нэмэлт өөрчлөлт орсноороо энэ ногоон технологиг одоо нэвтрүүлж байгаа аж ахуйн нэгжүүд маань бас одоо тендерт одоо давуу эрх идлэхтэй энэ талаар бол нэлээд дэлгэрэнгүй ийм танилцуулгуудыг бол хийн. Тэгэхээр одоо яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд маань төрөөс гаргасан энэ хууль дүрм журмыг болвол бас өөрийнхөө яг амьдрал дээр авч хэрэгжүүлэх ашиглах тал дээр бол нэлээд одоо мэдээллээр бол тутмаг байдаг учраас энэ чиглэлийн одоо үйл ажиллагаа хамтын ажиллагааг хөгжүүлэх тал дээр мөн одоо нөгөө талдаа манай энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд маань бас өөрсдийгөө одоо бэлдэх хэрэгтэй байгаа тийм одоо жишээл иргэдэд зориулсан яг ногоон технологи одоо нөгөө хүрэн технологиос уламжил технологиос юугаараа ялгаатай ямар давуу талууд байдаг гэдгийг одоо тодорхой хэмжээний зөвлөмж гарын авлага веб хуудас энүүгээрээ дамжуулж олгох одоо өөрийнхөө одоо сурчлагаа тэр маркетинга зөв хийх тал дээр хамтын ажиллагааг яаж хөгжүүлэх гэдэг дээр бас дараа одоо энэ формороо бид нар одоо ярилцсан. Нээлттэй ярилцсана гэж байна. Бодлого хуулиа тогтоомж харцсангүй байдаг тэрийг мэдэхгүй байх тохиолдол их байна гэж байна шүү дээ. Тэгэхээр ер нь цаашдаа мэдээлжүүлэх ялангуяа одоо энэ татварын асуудал ч гэдэг юм уу те эсвэл ногоон зээлийн асуудал ч гэдэг юм уу энэ чиглэл дээр ер нь цаашид мэдээлэл илүү одоо хүртээмжтэй байх тал дээр ер нь юу хийх вэ? Бас ямар ажил хийхээр төлөвлөж байгаа вэ гэхээр за байгаль орчин аялал жуулчлалын яамны зүгээрс бол ICCGM гээд одоо мэдээллийн сан байдаг. Энэ мэдээллийн санд бол яг ногоон технологийн мэдээлэл гээд ийм тодорхой вебсайт байгаа. Тэн дээр бас одоо яг энэ одоогийн байдлаар бол 42 аж ахуйн нэгжийн одоо мэдээлэл байдаг. Гэхдээ яг энэ мэдээлэл маань бас одоо тодорхой биш. Иргэд яг одоо өнөөдөр бас эрэлт хэрэгцээнд байна. Одоо бид нар халаагаараа цахилгаанаар болгоё гэхэд яг ямар төрлийн хаанхын ямар стандартад нийцсэн технологиг одоо сонгохгүй хаанаас сонгоё гэдэг мэдээлэл нь бас тодорхой биш байдаг учраас одоо иргэдэд зориулсан мөн аж ахуйн нэгжүүд маань бас өөрсдийгөө сурчлан таниулах за мөн бас хууль дүрмийг бас одоо яаж авч ашиглах вэ ямар засгийн газрын тогтоол шийдвэр шинээр гарч ивэнэ гэдгийг бол одоо нэгдсэн байдлаар харуулах ийм мэдээллийн санг бол байгаль орчин аялал жуулчлалын яамнаас хөтөлж явуулж байгаа. Тэгээ энэ талаараа бас нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. Энэ дээр нэмээд хэлэхэд манай банкны хувьд бол түрүүний ярьсан JERS гэдэг Францын төрийн бас байгууллагатай хамтраад ийм веб платформ хөгжүүлээд ерөнхийдөө энэ сарын сүүлээр JERS-ийн маань энийг бол идэвхтэй хэрэгжилж эхлэх юм байна. Тэгэхээр энэ веб хуудас бол ерөнхийдөө яг энэ дулаалга хийдэг компаниуд, за дулаалагын материал нийлүүлэгч компаниуд, мөн энэ үнийг санхүүжүүлдэг банк, за тэгээд дээрэс нь энэ дээр одоо яг эрчим хүчний хэмнэлт, дулаалгын зөвлөх үйлчилгээ үзүүлдэг энэ мэргэжлийн байгууллагуудыг холбосон хамгийн гол нь энэ веб платформ бол ерөнхийдөө одоо гэр хорооллын ялангуяа одоо энэ зорилттой зах зээл болж байгаа гэр хороол. За тэгээд иргэд бол энэ веб хуудас руу чөлөөтэй нэвтрээд за тэгээ ерөнхийдөө яг өөрийнхөө байшинг хэмжээ нь хэдүүлээ гэдэг дээрээ тулгуурлаад ерөнхийдөө ямар одоо зах зээл дээр одоо ямар дулаалгын материалаар яаж одоо гэрээд болоод зардал нь ерөнхийдөө хэд болох вэ гэдгийг ингээ харах. За тэгээ энүүгээрээ дамжуулаад тэр эрчим хүчний зөвлөгөөг авах одоо тэр дулаан алдагдлаа хэмжүүлж ингээд санхүүжүүлэгчтэйгээ холбогдох гэх мэтчлийн ийм одоо бүх талын оролцогчдын одоо яг хэрэгцээг шаардлагыг хангасан ийм веб платформ хийгдээд ерөнхийдөө дуусж байгаа. Тэгэхээр манай JERS-ийн бол энийг тодорхой нэг сарын одоо туршилтын хугацааны дараагаар нийтэд ерөнхийдөө танилцуулах баг. Үзэсгэлэнгийн тухайд бас нэмэлт тайлбар одоо ер нь хэлвэл. Тэгэхээр одоо яг энэ үзэсгэлэн одоо 2 өдөр зохион байгуулж байгаатай холбоотой иргэд маань бас агаар орчны бохирдлыг бууруулахад өөрийнхөө хувь нэмрийг оруулах иргэн талаасаа үүргээ биелүүлэхийн тулд бас сонголтоо зөв хийхийн тулд манай үзэсгэлэн бол ирж сонирхоороо. Тэгэхээр өнөөдөр бас нөгөө шийдлээ олоогүй байгаа зөндөө олон хүмүүс байгаа учраас энэ ногоон зээл бол нээлттэй байна. За мөн яг энэ ногоон зээлд хамрагдахын тулд ямар технологиг сонгож авах уу гэдэг нь бол яг энэ үзэсгэлэнгийн үеэр одоо 32 аж ахуйн нэгжийн үзэсгэлэнд оролцож байгаа учраас иргэд маань одоо яг ирж сонголтоо хийх юм бүрэн боломж байгаа. Тэгээ бид нар бас өмнө нь бол яг одоо ногоон технологи үзэсгэлэнг бол 7 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Өмнө нь худалдан аж үйлдвэрийн танхимтай хамтран зохион байгуулдаг байсан. Энэ жил бол одоо хотын төвд одоо туушинд те бүр тодорхой одоо иргэдтэй ойрхон зөв мэдээллийг олгох бас ийм хамтын ажиллагаа хөгжүүлж ирэхээр туушин зочид буудалд зохион байгуулж байгаагаараа бас давуу талтай байгаа. Хамгийн гол нь та өнөөдөр яг энэ үзэсгэлэнд оролцож ирээд үзэсгэлэн сонирхсноороо технологийн зөв сонголтыг хийх юм бүрэн боломж байгаа шүү.
Ер нь ногоон технологи одоо экос бүтээгдэхүүн үйлдвэрлэе гэсэн ногоон технологи руу шилжиж гэсэн байгууллага аж ахуйн нэгжийн хувьд ер нь аливаа судалгаа мэдээлэлээр хангагдах те ер нь цаашид ямар одоо эрэлт хэрэгцээг одоо судлах гэх юм уу ийм тохиолдлоор одоо хандыг гэвэл мэдээлэл судалгаа зөвлөгөөг ер нь байгаль орчны яамнаас болон БАНКНаас ер нь авах боломжтой болж гэж ойлгож байна те. Тий. Одоо яг энэ чиглэлээр бол байгаль орчин аялал жуулчлалын яам агаарын бохирдлыг бууруулах, хүнсний бохирдлыг бууруулах чиглэлээр одоо жишээлбэл 21 сургууль цэцэрлэгийн дулаалгын одоо нүүрсээр халдаг байсан уурын зүхийг солиод цахилгаан хаалгаагаар хийн газ, газрын гүний дулааны технологиг нэвтрүүлж энэ жил ингэж туршиж байгаа. Тэгэхээр бас яг энэ шалгуур үзүүлэлтийг ямар тодорхой шалгуур үзүүлэлтийг хангаж ээж өнөөдөр ногоон технологи гэдгийг яг гэдэг гарын авлага тодорхой зөвлөмжүүдийг бас гаргасан байгаа. Тэгэхээр яг энэ үзэсгэлэнгийн үеэр одоо жишээлбэл эко жорлонгоо яаж хийх вэ гэж байгаа бол яг энэ стандартын дагуу эко жорлонгоо барих за мөн аялал эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд зориулсан зээлийг бол бас яг энэ ногоон зээлийн хүрээнд бол гаргаж байгаа. Тэгэхээр хэрвээ та одоо байгаль орчинд ээлтэй аялал жуулчлал эрхлэж байгаа бол ногоон зээлд хамрагдах боломжтой. Гэхдээ бид нар тодорхой шаардлага стандартыг бол тавьж байгаа. 100-аас дээш ор хоногтой аж ахуйн нэгжүүд бол заавал одоо бага урын заавал цэвэрлэх ариун цэврийн байгууламжтай байх ёстой. За мөн одоо галт тогооны хэрэгсэл нь бол автомат байх ёстой. Тэ ариун цэврийн одоо яг цэвэр ундны усыг хангасан дэвшилтэт технологиг ашиглах ёстой. Гэхдээ өнөөдөр та бүхэн яг энэ ногоон зээлд хамрагдаад бас энэ технологиг авах юм боломжтой шүү гэдэг энэ зээлийг бас гаргасан байгаа. Тэгээ өнөөдөр бас нарны эрчим хүч сэргээгт эрчим хүчийг ашиглаад бас өөрөө одоо байгаль орчинд ээлтэй энэ аялал жуулчлалын бүтээгдэхүүнийг бий болгоход зориулсан технологийн үзэсгэлэнд бас аж ахуйн нэгжүүд бас оролцож байгаа. Зээлийн маань хэмжээ хязгаартай юу? Ямар ч гэсэн хүний хөнгөлөлт бол 2020 онд дуусна гэв үү те? Тий, яг 8% хүүтэйгээр бол 2020 оны 7 сарын 30 хүртэл гарна гэсэн үг. 8% хүүтэй зээлэнд хязгаар байгаа юу? Одоо тэд хүртэлх гэдэг. Яг нэг зээлтгчийн авах зээлийн хэмжээнд ерөнхийдөө хамгийн дээд нь 20 сая тий. Тэгэхээр ерөнхийдөө зөвхөн цахилгаан халаагуур эсвэл зөвхөн одоо гэрээд байшингаа дулаалах ийм зээл тусна биш. Мөн энэ хоёрыг бас нэгтгэж нэг өөрөөр ингэх юм бол мэдээж 40 сая хүртэл гэж тий. Тэгж зээлийг бас авч болно. Тий, одоо нөгөө 20 ногоон зээл маань 20 оны 7 сар хүртэл гээд одоо банкудтайгаа гэрээ байгуулсан байгаа. Хэрвээ яг эрэлт хэрэгцээ үнэхээр их байгаа. Цаашид одоо бас энэ ногоон зээл өшөө өргөжих те яг одоо энэ агаар орчны бохирдлыг бууруулахад зориулсан дулаалга, цахилгаан хаалгаагаар одоо эко жорлонд одоо яг тодорхой бүтээгдэхүүнүүд бол энэ жил одоо 20 оны 7 сар хүртэл бол байгаль орчин аялал жуулчлалын яамнаас бол ногоон зээл гаргаж байгаа. Тэгээ хэрвээ дахиад одоо энэ үнэхээр эрэлт хэрэгцээтэй иргэд маань бас ийм шаардлагатай байх юм бол энэ зээл маань бас өргөжих боломжтой. Ялангуяа бидний бас нэг тулгамдаад байгаа асуудал бол хог хаягдлын асуудал байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжид те энэ ногоон технологиг бас нэмж одоо бүтээгдэхүүнээ нэмэх байдлаар бол байгаль орчин аялал жуулчлалын яам бас тодорхой бас ногоон зээлийг бол өргөжүүлэх боломжтой байгаа. Гэхдээ яг энэ ногоон зээл маань ихний туршилтын байдлаар явж байгаа учраас хэрвээ одоо иргэдэд эрэлт хэрэгцээ байгаа бол энэ зээлийг бас ашиглаараа бид нар яг энэ дээр одоо мониторинг хийгээд одоо энэ бас цаашаа шаардлагагүй байна гэх юм бол энэ маань үргэлжлэх боломжгүй те. Тэгэхээр бас үнэхээр одоо эрэлт хэрэгцээ байгаа учраас энэ ногоон зээлээ зөв цаг хугацаанд нь ашиглаарай л гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр маргааш болох ногоон технологи, ногоон зээлийг сурталчлан таниулах энэ үйл ажиллагаанд бас иргэд маань ч бас идэвхтэй оролцоосоо гэж хүсэж байна. Ягаад тэгэхээр ногоон орчныг, ногоон одоо байгаль дээртэй технологиг хэн нэгэн авчирснаар ногоон орчин бүрдэжихгүй, эрүүл амьдралын хэв маяг үүсчихгүй. Иргэд өөрсдөө бүх зүйлээ одоо тий ногоон технологиг ашигласнаар өөрөөсөө амьдралынхаа хэвшлийг өөрчилснөөр хэмнэлээ одоо зөв хэлбэрт шилжүүлснээр бүх зүйл одоо жинхэнэ бидний хүсэж байгаа ногоон технологи нь хэрэгжээд эко бүтээгдэхүүн үйлдвэрлэгдээд эко амьдралын одоо хэмнэл бий болох юма гэдгийг бас үзэгчд маань илүү их тань ухамсарлаасаа гэж бодож байна. Ингээд өнөөдрийн зочин байгаль орчин аялал жуулчлалын яамны цэвэр технологи хөрөнгө оруулалт үйлдвэрлэлийн хэлтсийн дарга УРАНЧИМЭГ хас банкны эко банкны ХЭЛТСИЙН захирал туулнаар байла. Анхаарлаа хандуулж хамт байсан үзэгчтэй баярлалаа.